За би н хоёр техникийн шинжтэй асуулт асууя. Сайд оруулах юм уу байнгур арилах. За нэгдүгürt энэ зээлийг олон улсын валютын сантай хөтөлбөр хэрэгжүүлж байх үед амлаж байсан зээлийн үргэлжлэл гэж ойлгож байгаа. За хөтөлбөр хэрэгжүүлж байх үед Монгол улс гадаа дүрийн өрөөдөөс за ялангуяа Хятадын ардын банктай хийсэн swap-ийн үр төлбөрийг төлөх гэхээр одоо гадаа зээлийн их үсвэрээс бусад нөрүүдэд төллөө гэх ийм өнцгөөс ингээд цааргалаад ер нь хязгаарлаад байдаг байсан. За одоо бол олон улсын валютын сантай хэрэгжүүлж байгаа хөтөлбөр дууссан учраас за эх онд 21 онд 22 онд гадаа дөрүүдээсээ төлөөд эхлэх боломжтой бидтэй. Энэ дээр одоо грин дээр цаанаас нь одоо цааргалсан, оргилсан ийм зохицуулт шаардлага байхгүй бидтэй гэж асууя. За хоёрдугаарт энэ ханшийн асуудал байна. Би грийг бол йенэр хэрэгжиж байгаа гэж ойлгож байгаа. Йенэр аваад йенэр төлнө. За тэгэхээр энэ дэр төв банк яаж оролцож байгаа вэ? Энэ ханшийн эрсдлээсээ хамгаалсан ямар хэрэгслүүд хэрэгжилж байна вэ? Энэ талар ер нь яаж зохицуулт хийж байгаа вэ? За нэг ийм хоёр техникийн асуулт. За Хүрэл Баатар сайд асуултанд хариулна. Ханшийн эрсдэлтэй холбоотой. За Жавхлан гишүүний асуултанд хариулъя. Энэ бол олон улсын валютын сантай хамтраа хэрэгжүүлж байгаа хэрэгжүүлж байсан тэр хөтөлбөртөө холбоогүй зээл. Ер нь нийтдээ 800 орчим одоо сая долларын зээл авна гэж олон улсын өнгөө валютын сангийн хөтөлбөрт хамаарчдаа бид нэр Японтой тогрсон байсан. За үүнээс бол нэг 280-ыг л одоо авсан. Үлснийг нь бол бид нэр аваагүй. А энэ зээл бол зөвхөн ковидтой холбоотойгоор авч байгаа зээлээ гэдэг би хэлмээр байна. Зориулт нь тухайлбал энэ 2020 оны 4 сарын 1-ээс энэ 10 сарын 1 хүртэл хэрэгжсэн аж ахуйн нэгжүүдийг нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх мөн одоо 1.5 тэрбум хүртэлх борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжүүдийг орлого албан дотроос чөлөөлөх, за хувийн хөвчөлт ажилч хүү иргэдийн цалин хөлснөөс хувийн орлого албан доторыг авахгүй чөлөөлөх, за хүүхдийн мөнгийг одоо олгох зэрэг энэтэй холбоотой арга хэмжээнүүдийг одоо санхүүжүүлэхэд авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдийг санхүүжүүлэхэд одоо авч хэрэгжилнэ. Цаашдаа бас хүүхдийн мөнгө болгож байгаа одоо холбоотой авч байгаа арга хэмжээг санхүүжүүлэхэд хэрэгжүүлнэ гэдээ бид нар бас энэ хяналт шинжилгээний үнэлгээнийхээ хамрах хүрээнд дотроо энэ олон улсын одоо энэ Японы засгийн газартаа бол ойлголцсон байгаа гэдгийг би бол хэлмээр байна. Зөвхөн ковидтой холбоотойгоор үүссэн нөхцөл байдлыг одоо хөнгөлөх чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа, авч хэрэгжүүлэх зээл юм байнамаа гэж хэлээ. Ханшийн хээжиг юу ханшийн эрсдлийн талаар асуусан. Хэр болголоо? Хүрэл Баатар сайд болго. Хүрэл Баатар сайд ханшийн эрсдлийн талаар жоглон гүшүүний асуултанд хариулъя. За ханшны эрсдлийг бол бас зохицуулж байгаа. Бид нэр одоо сангийн яам Монгол ханшны одоо эрсдлийг бас зохицуулж байгаа. Монгол банктай бол гэрээ байгуулж одоо бид нэр ажиллаж байгаа. Гэрээг бол би байгуулсан. За одоо эрхэм гүшүүн одонгийн цогтгэрэл асуулт санаа.